Маш их баярлж байна. Би таван хүнийг охинтой. Сайн цануур хөмдөд үзэгчтэй залуусан цахимлал эзэн гифт болон манай их хөгжиж байна. За яг одоо бид Монгол урагтан театрт хүрэлцэн ирсэн байна. За энд яах гэж ирсэн бэ гэхээр мэдээж өнөөдөр алдар тэхийн одон гардуулж байгаа. Тэгээд өнөөдрөөс одонгоо гардаж явж байгаа наран чимэгчид одоо үр хүүхдүүдийн зүгээс мэдчилгээ ирсэн байгаа. Тэгээд бүгдээрээ одоо хүлээж агаад энэ хүн мэдлэгийг нь уламжилцгаая. Сайн байна уу? За танд хүргэлт ирсэн юм аа. Мэдчилгээ ирсэн юм аа. За хаанаас ирсэн гэж бодож байна? Манай дүүнер болов гэж бодож. Дүүнер болоо гэж бодож байна. За, энэ хөтлөлийг одоо уншиж танд танилцуулъя. Тэгээд хинээс ирсэн тодорхой болох. За. Сайн байна уу ээжээ гэж байгаа бичсэн байна. Танд минь энэ цагт л очих өдрийн баярын мэнд хүргэе. Өнөөдөр өрх гэрийнхээ түшиг тулгуур үр хүүхдийнхээ авралын бурхан, эрхмийн эрхэм, дээдийн дээд хайрт ээж минь алдар тэхийн нэгдүгээр одонгоор ингрээ мэлаж байна. Энэ бол зүгээр нэг одон медаль биш. Ээж таны минь тэсвэр төвчээр инэрл хайрын илэрхийлэл юм. Гомдож түнсэн ч дотроо л түнж, гонсоож дургуутсан ч дотроо л эмтэрч харагддаг. Уяхан зөөлхөн ээж минь та 6 сайхан хүүхдийг төрүүлж өсгөж, өдий болгох гэж хичнээн их төвчээр гаргаж, хичнээн шүн нойргүй хонсон болоо. Таныхаа хайр инрэл тэсвэр төвчээр их ухаан нэгтэн үгээрч зүүрлэх аргагүй юм. Та минь ээж гих энэ их алдрыг олоод хэдийний 21 хаврыг ардаа үджээ. Ямар ч үед биднийхээ төлөө үргэлж санаа сэтгэлээ чилээж явах ээж таньда баярлаа гэдэг үгийг хэдэн мянга хэлээд ч хангалтгүй юм. Урлуулж гомдоод сэтгэлийг тань зовоож байдагт уучлаарай. Ээжээ таньда хязгааргүй хайртай шүү. Зүүнний сүүгчээрч багтах он жилийн урсгалд зүгээр л дэргэд минь байж хайрл. Ижээгийш дуудах болгондоо баярладаг. Ижил хитэн хүүхдтэй урт насалж хайрл. Нулимсаа хүртэл биднээс нууж явдаг ээжийнхээ нуурын ус шиг тунгалаг хайрыг нь дээдэлж явнаа ээжээ. Хайртай ээж чулуун хүүгийн наран чимэгт за хүү Наадан Батын Бат Бэлгүн, Бат Төгөлдөр, Бат Тэмүүлэн, Наран Солонго, Бат Анар, Бат Тамираас гэж агаад ингээд ийм хөөрхөн урт гараар бичсэн захидлыг илгээгээд явуулсан байна. Тэгээд та бас сэтгэлээсээ олцгүй. Маш их баярлж байна. Би таван хүнийг охинтой. Хүүхдүүд маань ер нь би хүүхдүүдээ бүр нэг яанда гэж санаа зовдгоо. Миний хүүхдүүд тэр ээжийнхээ санааг ер нь баг зовоод гэж боддог би. Ээжгээ ер нь ачиг хариулж байгаа нь тэр баг гэж боддоо шүү дээ. Хамгийн том хүү маань одоо ээжгээ ингэж амар гинтийн баярлуулна гэж би ерөөсө бодсонгүй дүүнэрийгээ таах гэж бодсон. Миний хүү миний банд нар одоо ээжгээ ингэж их бүр баярлуулна гэж бүр ерөөсө бодоогүй. Ер нь 21 жилийн өмнө ээж болж байхдаа баярлалгүй яг хаа анхныхаа хүүхгүү үлгээдэж аваад. Миний хүү чинь одоо улсынхаа нэрийг, эцэг эхийнхээ нэрийг төв дэлхийд гаргасан мундаг тамирчин болсон явж байгаа. Тэрүүгээр нь бүр илүүтэй их баярлж байгаа, бахархаж байгаа. Хүүдээ маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Хүүхдүүдээ бүгдэнд нь хайртай шүү ээж нь. Миний хүүхдүүд л 90 сар бол байвал одоо ээж их нь жаргал тэр. Хүүхдүүдэд баярлалаа гэж хэлмээр. Хүүдээ маш их хайртай шүү баярлалаа гэж хэлмээр байна. Та бас үр хүүхдүүдтэй сайхан ерөөлийнхөө үгийг хэлж тийм ээ. Тэгээ одоо эх орондоо эхийг бүтээсэн энэ одоо яваа амьдралдаа хамгийн сайн сайхныг л одоо хүсэн өрөө хүүхдүүдтэй ээж нь маш их хайртай шүү. Миний хүүхдүүд угаасаа мундаг аав ээжийнхээ ер нь итгэлийг алдаж үзээгүй. Тийм хүүхдүүдээ маш их хайртай шүү. Баярлалаа л гэж хэлмээр.